Тэгэхээр ер нь нийслэл хаттай холбоотой энэ аль асуудал ингээ хараад хахад ер нь орж байгаа зочдын хувьд ч гэсэн ярьж байгаа юмнууд маань эксперт үзэж байгаа шийдвэр гаргахчтай төлөвлөлт маш их буруу явсан гэдэг дээр ер нь бүгд санал нийлэгдэж байна. Улаанбаатарын төлөвлөлт маань ерөөсө буруу явсан судалт бид төр үер дээр ч асуудал үүсч байна, төвжил дээр ч асуудал үүсч байна. За тэгэл одоо хөрөглөн байгаа орчин дээр ч асуудал үүсч байгаа гэдэг юм яваад байгаа. Сэлбтэй үеийн одоо ингээ том төсөл. Гэтэл Улаанбаатар ингээ томор нарах юм бол тэрний нэг жижиг хэсэг нь болчиход байна. А нөгөө талаа болохоор бид нар одоо Улаанбаатар хот гэдэг буруу төлөвлөлт явцсан юмудаа яаж залруулах вэ гэдэг дээр юм хуу шийдлүүд ярьж байгаа юм. Тийм энэ буруу төлөвлөлтийн энэ бол бас нэг төлөвлөлийн ингээд юм манай уялдаа холбоогүй ажилласан тиймэрхүү байдлаас бас үүдэлтэй юм билэ. Одоо уул нь бол манай хот байгуулалт стандартын газар гэдэг байдаг. Тэр нь ингээд ерөнхий төлөвлөгөөгөө хариуцдаг. Дараагаар нь манай хотын ерөнхий архитектур ажилладаг. Тэр бүх төлөвлөлтөд тэндээс ингэж хийддэг байх ёстой. За өмнөх олон жилүүдэд бол ингээд яагаад явцсан бэ гэхээр газрын албан төлөвлөлтөөсөө төрүүлж хийгдээд төлөвлөлтөнд ирээгээ ингээд араас нь газрын албаныхаа төлөвлөлтийг дагаж явсаар хагаад ингээд нэг юм алдцсан бил. За дээрэс нь замын төлөвлөлт маань бас энэ хоёр тоо уялдахгүйгээр ингээд төрүүлж яваад газар нь ингээд төрүүлж яваа. Тэгээ энэ олон зам бараагүй юм чинь сургууль цэцэрлэггүй баахан орон сууцны төлөвлөлт гэж үүсчихсэн билээ л дээ. За тэгэхээр бид бол одоо хамгийн эхлээд нийтийн эзэмшлийн талбанууд дээр дахин эргэж харж байна. За энэ дээр ажил хийсүү байгуулсан. Манай яг хотын нийтийн эзэмшлийн хаана хаана юу нүд вэ? Бүгднгийн ягаад яг ямар ямар зориултаар ямар ямар юу. За нөгөө талд нь бид нар бас нэлийн их дата цуглуулсан байна. Түүн дээр үнэлээд за яг энэ хэсэг газар нийтийн эзэмшлийн юм бэ? Тэгвэл үүнийг ямар хэлбэрээр ашиглавал тухайн ашин сугч нар айтай таатай байх уу гэдэг ийм судалгаанууд бас зэрэг хийж байгаа. За ингээд явахад бид нэр эхний хэлжинд нийтийн эзэмшлийн хэсгүүдэд ерөнхийд нь очихыг олчихно. За тэн дээр одоо зөвшөөрлөгөө баригдсан янз бүрийн юмнууд байна. Тэр мэрийг юм цэгцлэн буулгах нь байна. Шаардлага үгэн энэ төр гэдэг нэлээд юмнууд болно. За нөгөө талдаа яг стандартын бус, төлөвлөлтийн бус, зориулалтын бус иймэрхүү хувийн газрууд дээр хийгдэж байгаа бас юмнууд үүдүүдэн итүүнг объектууд бас байгаад байна. За эдгээрийг бид нэр бас бүгднгийн бас нэг дахин иргэн харж энэ дээр яг хаана хаана юу ах вэ гэдэгт энэ ерөнхийд дээрээсээ нэг тийм төлөвлөгөөтэй юм. А бид бол одоо бол яаж ийнө гэхэд ер нь бол юутай яа одоо яг асуудалтай юмнуудыг хамгийн түрүүнд байж байгаа. Яг тэр манай хотч айгүй олон юм улаан гэдэл ассан юмнууд байгаад байдаг. Тэгэхээр биднэрт ингээл дээрээс нь төлөвлөлөөд дахас илүүтэйгээр яг уу дээрээс нь төлөвлөх ажил маань явж байгаа. Гэхдээ энэ асуудалтай галтай газруудыг нь авч чинь хурд орд орд шийдэт байгаа юм тийм. Тэгээ бид нар чинь бас ингээд нэг юм ингээд нэг бичиг цаас болж ингээд нэг төрийн ажил чинь явагддгүйсэн. За энэ бол яг Нямбатар дарга үед цэг тавигдчихж байгаа. Шууд газар дээр нь шийдэддэг асуудал ингээд шийдэт. Гэхдээ нөгөө талдаа би бас нэг хэлэх гээд байгаа зүйл нь тэр ерөнхий тэр төлөвлөлтийн юмнууд маань бас зэрэг явж байгаа. А энэ маань бол бас баг зэргийн цаг орн, судалгаа, дата хэрэгтэй болно. Тийм учраас бид нар тэр зүйл дээр бас нэлээд анхаарч хугацаа олох ажил. За тэгээ ингэж яваад гуравт нь бид нэр эдийн засгийн хөшүүрэг бас хэрэгтэй. Манай хотын хувьд газрын үнэлгээ, машины үнэлгээ, үйл хөдлөлийн үнэлгээ түүнээс нь авч байгаа татвар орлого бүрдүүлэлт маш ангалтгүй. Ер нь бол альван дэлхийн аль ч хот эдгээр юм чухал хэдэн татвараас орлого бүрдүүлж төсөөр бүрдүүлж асуудлаа шийддэг. Гэтэл манай бид юутай. За тэгээд одоо ингээд нэг нөхөр тэндний газар авчаад хэдэн жил давж хэвтээд юу ч хийхгүй ингээд байлгаад байдаг. Тэгээд одоо яах гээд байна? Нэг ивэн олж гоод орон сууц болох гээд байгаа юм уу те? Имэрхүү л байдалтай. Тэгэхээр бидний эдгээр бүгдэн дээр нь бас зөвхөн захиргааны хөшүүргээс гадна эдийн засгийн хөшүүргээд бас давхар олох хэрэгтэй юм. Тэгэх юм бол нөгөөд чинь үнээр ингээд дараа дараагийн ажлыг хурдан хийх. Тий, ажлуудаа хурдан хийнд. Тэрийг нь бидний зүгээр очиад ингээд толгонд байрган гэхээс бас хажуугаар бас эдийн засгийн тэр хөшүүргээд нь бас зэрэг явах хэрэгтэй гэсэн. Тийм байс өстой. Уялдаа холбоогоо даярлаад юм уу? Нийслэл дээр одоо та хоёул дөрөв ярьсан ч бас эрчим хүчний асуудал гэдэг. Эрчим хүчний яам гэдэг Монгол улсыг одоо эрчим хүчээр тэр чигээр нь харж идэх бодлогын зангчид. Гэтэл нийслэл Улаанбаатар хотод улс Монгол улсын хувьд бол бараг 50 орчим хүн Улаанбаатар хотод амьдраад байдаг. Барилга хот байгуулалтын яам гэдэг бас байж байна.
бас нийслэлүүд дэлхийн манаас ингээд 50 орчим нийслэлтэй амьдраад байдаг тийм. Зам тээврийн яам гэх юм уу. Тэгэхээр энэ бодлого зангидж байгаа яамд нийс дотроос яаж ажиллах хэвтэй юм. Ер нь юу л та. Миний одоо төрөөнийс эрчим хүчний төслүүд энэ тэр одоо энэ барилгачлалын энэ ажлууд нь бид бүгдээрээ яг бодлого яамтайгаа цуг их тамтсаж ажиллаж байгаа. Мэдээлэл байн солилцож байгаа. Тэр хэд бас нөгөө юу штэ одоо чинь эрчим хүчний юу байлаа гэхэд худалдан худлаа авах гэрээ чинь тэн тэн нөгөө диспетчерийн үндэсний төвдөө хийгдэн. За тэгээд эрчим хүчний зохицуулах хороо гэхэд тэр тариф за тэгээд тэр эрчмийн юуг нь хуваалцалтыг нь хийн. Ихэмчлэн бид нар бол нэгт тэр төдийг нэгт ойлтой холбоотой ажиллагаас үүд арга байхгүй. А гэхдээ нөгөө зарим юмн дээр одоо ийм шинэ ажлуудыг хийхэд нийслэлийн хувьд бол арай уян хатан хурдан хөдлөөд яг нэг үргэдэв хүсэж байгаа тэр үр дүнгийн бас харуулхад арай дүхэмтэй бас байгаад байгаа. Тэгэхээр энэ давуу талаа нийслэл ашиглаад нөгөө талдаа засгийн газрын ч гэсэн асуудал шийдэж чинь нийслэлийн ч гэсэн асуудал шийдэж чинь үр дүнд нь авт иргэд тожиж ивэл тэгээд бидний ажил болж байгаа юм л дээ. Одоо ингээд 9 сар гарцаа ерөнхийдөө 10 сар ингээд өгчүн л да. Тэгээд сургууль цэцэрлэгч гэсэн дүгүүцээ орлоо. Тэгээд хамгийн их одоо тулгамддаг нүүр тултаас ерөнхийдөө нүүр тултаас асуудал маань дүүжирлийн асуудал байдаг. Ялангуяа хичээл ном гэж орчихлоо тий. А одоо нэхнээс эхэлж чинь за тэгээд хүүтрээд эхлэхээр энэ бүр том асуудал болоод хүмүүсийн яриа болд нь шүү дээ. Тэгэхээр төгжрлийн асуудал ингээд зөвхөн энэ жилийн явц чинь шүү. Ингээд бидний харахаар баг 2000 оны эхнээс хойш төгжрл утаа гэдэг хоёр асуудал ер нь баг сүүлийн 20 хэдэн жил ярьж байна. А гэтэл ерөөсө шийдэгдэхгүй яваад байгаа улам л асуудал нэгтэй яваад байна. Энэ ер нь яагаад юм учиртай байгаа вэ? Яг бид ер нь бол энэ төгжрл гэдэг асуудал бол манай хотын номер 1 асуудал болчиход байгаа. Бид бас олон судалгаа анализ хийж үзсэн. Ер нь бол иргэдийн хамгийн их бухимд бол тэгээ харахгүй л тэг хүн өдрийн үнэтэй хайрын цагийнхаа 2-3 цагийг заримдаа 4 цагийг төгжрөл машин дотор өнгөрөөж ийн гэдэг бол энэ амьдралын чанарыг ч гэсэн дотоотулж байгаа. Үүнийг ингээд аль нэг мөнгөний хэлбэрээр илэрхийлээд авах боломжгүй юм гэж бодож байгаа юм. А бид үүнийг ямар ч үсэн гэсэн богино дунд урт хугацааны юм төлөвлөгөө гаргацсан ажиллаж байгаа. За энэ бол зөвхөн манай одоо юу гэдэг манай одоо хотын одоо Нямбатар хотын ч юм уу хийх ажил бас биш. Энэ чинь бид нар бүгдээрээ ингэж нийлээд нэг юм нийгэм болоод амьдарч байгаа юм. Бүгднийх нь оролцоо хэрэгтэй. Засгийн газар их хурлын тэндээс бодлого шийдвэрээ гаргана. Хотын зүгээс ажлуудаа хийм. Нүү талд бас иргэд оролцоо бас байх хэрэгтэй. Тийм юм биш л дээ. Тэгэхээр тал талын шалтгаан зөндөө байгаа. Түүнийг одоо төрөн хоёлынгийн ядсан төлөвлөлт гэдэг нь бас нэг том шалтгаан гэх мэт л. За харин үүнийг одоо яаж шийдэх вэ? За бид бол богино хугацааны шийдлүүдгээд хэд хэдэн юмнууд гаргацсан байна. Түүнийг одоо хэрэгжүүлээд явж байна. Одоо зарим уулзалтуудын гэрлэн тохионы тогтоолгоч гэдэг юм уу. Эсвэл зарим одоо автобусны буудлын наашин цааш нь явгууны гарцыг хөдөлгөх байх нэг юм хүмүүс нөхө датан дээр суулгаад нэг хэдэн юмнууд хийж яваад байна. Аа тэгээд дунд хугацаанда бол бид нэг ер нь ингэх юм билээ. Манай одоо яг энэ замын хөдөлгөөний энэ хөдөлгөөн маань өөрөө бид нэг механик гадаагаас тэмдэг гүн ингээд тохируулгыг хийдэг биш. Технологи суурилсан смарт байдлаар хийдэг хэвээр. За бид дид үтс одоо энэ програмын дид үтцээ бүгднгийн ухсараад дуусчих. Манайд одоо 40 уулзвар дээр нийт 80 камер замын хөдөлгөөний үдэслэгийн төв яг ингээд хардаг. За үүнийг бид нэр одоо 10 сарын 15-нд ажлын дуусаа хүлээл гэж өгнө. 2600 камертай болгоно. Өөрөөр хэлбэл манай хотын бүх уулзвууд камерч наа гэсэн. За нөгөө талд нь ганц камертай байгаа хангалтгүй. Бид нэр тэр камерын датаг нь удирддаг контрол систем бас нийл авч байгаа. За энэ маань яах вэ гэхээр нөгөө камеруудын байгаа датаг цуглуулаад тэн дээрээ боловсруулалт хийгээд эхлэнэ гэсэн. За бас нэг зүйл нь бид нэр автоэвэрийн үндэсний төвөөс нийслэл хотын бүртгэлтэй байгаа автомашины дугаарын удирдлагыг шилжүүлж авч байна. Дата базыг бас авч байна. За энэ ажил маань удахгүй дуусна. За тэгээд эхлэнгүүт бид нэр хотын стандарт дугаарын стандартыг бас гаргаад тэн дээрээс камертайгаа холбоод нөгөөх нь төв системтэйгээ холбогдоод төв систем маань гимтэргийн цагдаагийн системтэй холбогдоод торгуул зөрчлийн асуудлыг шийднэ. Нийтийн тээврийн системтэй холбогдоод автобуснуудын чиглэлдээ хамгийн оптимизац хийх болох уу гэдэг зүйлийг ингээ хийгдэт эхлэх. Энэ бүх дэд үтцийг бид нэг ухсанаад ингээ дуусчихна.
За үүн дээрээ бид саяхан бас Google компанитай бас ярилцаад нэг төсөл хэрэгжүүлэхэд шийдчихлээ. Утгагүй гэрээг нь зурна. За энэ маань бол Greenlight гэдэг Google компани дэлхийн 10 хотод хийж үзэж явж байгаа төсөл юм байна. Бид одоо Улаанбаатар хот 11-р хот нь бол за энэ яах вэ гэхээр манай тэр миний түрүүний хэлсэн тэр дата бааз дээр AI-г оруулж ирээд Google-ийн тэр ноу-хавыг оруулж ирээд автоматар анализ хийдэг, оптимизац хийдэг тийм систем болгох юм. За тэгээд эхлэх юм бол бид нэр яах вэ гэхээр гэрлэн дохионуудаа системтэйгээ холбочно. Нөгөө гэрлэн дохионууд маань AI-аар ажиллаад одоо хиймэл оюун ухаанаар тооцоогоо хийгээд аль талд нь арай илүү удаан асах уу, аль талд нь ногоон гэрлийг нэ хэзээ яах уу гэдэг тийм тохируулгууд ингээд үстэй хийгддэг болоод эхэлнэ. За нөгөө талд нь тэр түгжрэл ихтэй байгаа гол гол уулзуруудыг хаана байгаа, юунаас болоод байгаа бүх тэр анализ мэдээллүүд нь цуглараад ирэхэд хотын зүгээс аль замуудыг яах вэ, энэ уулзуурыг өргөсгөх үү гэх мэтчлэн юм шийдвэр гаргах маш боломжтой болоод эхлэх юм. Тэгээд одоо Нямбатар дарын үрэнд бид нэлдчихэ нэг юм том дашборд хийгээд тэн дээрээсээ ингээд real time шууд харж идэг. За энэ нь ингээд энэ зүйлийг за ийшээ тэгвэл энийг ачвал энд улаан масцсан байгаа чинь ногоон болчих юм байна гэд ингээд их байдлаар ажиллана гэж. А урт хугацаанд ихтэй хамгийн том шийдэл бол бид гэр орлоо олон суудцжуулж тэнд нь бүх хотын иргэний амьдрах нөхцөлийг нь бий болгох. Ингээд бид утааны асуудлаа шийднэ, хөрсний бохирдлын асуудлаа шийднэ, түгжрэлийн асуудлаа шийднэ. Тэр хойноос чингэлтэйгээс хотын төв рүү хүүхдээ зөөгөөд ч юм уу эсвэл нэг дүүрэг дээр очиж уулзахын тулд нэг бичиг сач хөөцөлтийн тулд тэндээс түгжиж ирдүүш. Тэндээ асуудал нь бүх юм бол нэг кино үзэхин тулд тэндээс түгжиж ирээд энэ өргөө кино театр руу очдог тийм байдлыг болгоно л гэсэн үг л дээ. Тэгэхээр ер нь л автомашины төгжрэл дээр ингээд бас нэг ярих юм өмнө бас нэлээдгүй яригдчихсэн юм олонс ч гэсэн байж байгаа юм юу гэхээр одоо жишээлбэл таас эдийн засгийн өвшөөр гэдэг дөрөв орон сууц газар дээр ярьлаа шүү дээ. Ер нь томоохон хотууд амьдрна гэдэг чинь өөрөө бас нэг тодорхой хэмжээний нөлөө өртөгтэй байх хэрэгтэй. Тэр өртөг нь одоо татвар ч гэдэг юм уу бус шимтгэл хураа амж цаа одоо тэгэл зөвшөөрлөөр хэрэгжүүлж явж өгдөг. А манай улсад болохоор одоо бид нар өмнө хэд өдөр ярьсан зон одоо А зон ч гэдэг юм уу Б зонд гэж хуваарлаа. Тэрнгээр явж байгаа машинуудыг арай өндөр төлбөр авдаг болно гэдэг тийм яриануд яригдчихсэн. Энэ яриануд маань ер нь хаана явж байгаа вэ? Эсвэл энэ нь одоо шин бодлого болж хөрсөн үү? Тэгээ бас нэг хийх ёстой зүйл маань бол бид нэр энэ зогсоолын асуудлыг шийдэх хэрэгтэй юм лээ. Одоо нэг юун дээр дэлхийн банктай хамтраад бид бас нэг систем бас оруулж ирсэж байгаа. За тэр маань бас нөгөө нэг миний түрүүний хэлсэн замын хөдөлгөөний удирдлагын төв системтэй холбогдоод аль зогсоол дээр ямар юу байх вэ? Тэнд нь камертай нь холбогдчихсонгууд бид нэр яг бодтоор зогсоолын тарифуудыг бас хийж болох гэдэг. Тэгэхгүй одоо чинь бид нэр танта механик аргаар ингэж хийгээд идэг. Тэгэхээр хаана илүү их зогсоолын хэрэгцээ байна? Тэнд нь дүүл зогсоол байрээ. Газар доор нүхлээд эсвэл дээш нь басгаа ч юм уу. А хаана арай юу вэ? Тэгвэл тэнд нь бас тарифыг нь арай бага гэсэн юм ялгамжтай байдлаар илүү эдийн засгийн хөшүүрэгтэй тийм байдлаар шийдэх гэсэн нэг зүйл байна. А ер нь бол манайх одоо юм штэ. Нэг машин жилдээ нэг 20,000 төгрөг замын хурамч гэж төлж байна. За энэ замын хурамч маань манай замын санд төвлөрөөд нөгөө замын санд тэр засвар арчилгаа хийдэг. За энэ тэгээд ингээд явсаар байгаа жилдээ нэг 30-аас 40 тэрбум төгрөг хот зам засвар арчилгаанд засцуулдаг байсан юм билээ. Энэ жил бид 400 гаруй тэрбум төгрөгийг төсөвлөөд явж байна. Өөрөөр хэлбэл 10 дахин их ажил бид нэр хийж байгаа. Гол санаа нь болохоор гол магистрал том замуудаа бид нэр бүгднийг энэ жилд багта засаад авчих гэсэн. Тэгээд бид нэр бүтэн шуурц цаахгүй. Тэгээд ингээд засаж аваад ирэх жилээс бид нэр том гол замуудын толгойн өвчнөг болчихоор ирэх жилээс хороос дундах замуудыг торон сүлжээ хэлбэрээр нь холбоё гэж байна. За тэгхийн бол одоо яармаг дээр илүү их харагддаг. Нэг отхноос нөгөө отхон руу орохын тулд дундан зам байхгүй учраас нөгөө төв зам руу орж яваад заанд орчирч байгаа. Тэгээд ингээд тойрч яваад дахиад төвчлээ чинь тэндээс бас үсэ. Тэгэхээр эдгээрийн ингэж холбоод манайх бол ер нь замын торон сүлжээний систем рүү нэвтрэх хэвээр байна. За ингэж ингэж хийчээ гэд ингэх гэхэд дахиад нөгөө хөрөнгө санхүүгийн асуудал босч ирнэ.
Тэгэхээр бид бол үнийг бас иргэн харах ёстой. Ер нь нэг юмыг нэг дандаа захиргааталтай аргаар биш. Эдийн засгийн аргаар бас шийдэх ёстой. За энэ дээр нь харин гэхдээ тодорхой бас төлөвлөгөөнүүд гаргацсан байгаа. Яванда тэгээд шийдвэрүүд нь гарна. Тор зүйлжээгээ таарлаа. Ерөнхийдөө одоо юу гэдэг нь Ломатч ингэж маш олон хотхнууд байгаа гэдэг. Хотхон болгон гэсэн өөр юм хашаатай. Зөвхөн нэг орцтой, нэг гарцтай ч юм уу, тэ. Тэгээд хотхон хоорондоо ингэ явж болдгоо харагдаад байдаг болж дунд нь ингэ баг хоёр том бетон хашаа бий болсон байгаад байдаг. Авто замч үлтэн явган дам дээр ч гэсэн тийм асуудал гардаг шүү дээ. Тэгээд нэг юм дөрч ханд бүгээр ингэж нэ тойрч байгаа. Энэ дээр ер нь одоо энэ ч хотхнуудын өөрсдийнх нь асуудал хувийн эзэмшлийн талбай шиг болчиход байна. Тэгэхээр сөөхүүд нэр. Сөөхүүд яриу зовчтой. Энэ дээр ер нь сөөхүүдтэй хамтарч ажиллаад одоо саяны торон юм явганы замаар ч гэсэн ингэ шидэх боломж юм байна. Ер нь бол боломжтой. Бидэд бас иймэрхүү нэг аян маягийн юм үүднүүлээд одоо ажил нь явж байгаа юм. А тэгтээ нөгөө очиод сүүгүүдэд шаардлага энэ төр хөргүүлдэг. Тэгэхээр нөгөө сүүгүүдэнд бас зарим нь хүлээж авахгүй энэ төр юм болдог. Бас аргагүй л дээ. Тэр чинь бас олон сувагчд нь хэрвээ тэгэхээр эн чинь бас нэг нэг жоохон юугаар бодох юм бэл. Тухайн олон сувагч тэр хавь нь хэрвээ одоо нөхцөл нь гайгүй одоо илүү ижил төсөлтэй байх юм бол тэрийг нь бас нээхэд ямарч асуудал واخгүй. Иргэд бол түшээч тустай. А тэгэхгүй одоо юу гэдэг мэдэхгүй байна. Хажууд нь нэг одоо нэг ажилгүй аригчин хүмүүсийн цуглаждаг нэг цэгмийг ойрхон байх юм бол ажиллах хашиг гэж үздэг тийм. Тэгэхээр хотын зүгээс бол тэрийг ингээд илүү нөгөө цогцоор нь харах хэрэгтэй юм билээ. Тэгэхгүйгээр ингээд аль очоод нэг ингээд авах бас болно. Хэцүү. А тэгээд энэ их хурал дээр бас номинч юм гişүүн бас санаачлаа тахлаад бас юм. Сөөгийн хуулийг бас боловсруулаад явж байгаа юм билээ. Тэгэхээр энэ сөөгийн хуулиар одоо бид бас нэг асуудал шийдэх нь бидний зөвхөн ингээ бүх юм хот биш бас нөгөө эрг сөөх гэдэг чинь юу нь бол иргэдээ өөрсдөө нийлж байгуулсан нэг тийм хөлтөлтөг маягийн тогтолцоо шүү дээ. Тэгэхээр эднийгээ бас нэг жоохон хариуцлагажуулж хийх ажлыг нь илүү тодорхой олгох тийм хууль хэрэгцээ бас ч бас хэрэгтэй мэл. Тэгжиж бид нэр тэр хотгон дотроо иргэд маань өөрсдөө асуудлаа шийддэг хоорондоо ярилцдаг тэндээ бас нэг тийм халуун дулаан уур амьсгал үүсдэг, community үүсдэг тийм болох хэвээр юм билээ л дээ. За баярлалаа бидний уриалгыг хүлээвч хүлцэн ирсэнд маш сонирхолтой яриулсан танд баярлалаа. За баярлалаа. Бидэнтэй хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаартал түр баяртай. Нийгэм улс төр эдийн засаг цаг үеийн тулгымдсан асуудал олонний анхаарал татсан чухал үйл явдлууд түүнийг дорсон сэтгүүл бид чухал үйл явдлын эзлэгийг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг үү тэдний үнэ санаа үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ энэ бүхний хар хайрцаг нүүлгээс хар хайрцаг өмнөх хэсэгт айлаа ерөөхдөө олон улсын зах зээл дээр ч гэсэн бид нар ерөөхдөө цааштай ингээ бонд гаргаад тэрүүгээрээ одоо хөрөнгө оруулалтын төслүүд рүү гээнэ. Одоо жишээлбэл тодорхой нөхцөлх юм бол сэлбдүүд төв гэж ярьж байгаа л та. Сэлбдүүд төвийн талаар та бас нэг ойлголт өгөхгүй юм. Сэлбдүүд төв гэдэг чинь бид нар яг юу хэлээд байгаа вэ лээ? Ямар ач холбогдолтой байна лээ? За 10 гаруй жилийн өмнө одоо яг тухайлбал 2014 оноос Азийн хөгжлийн банктай Монгол улсын засгийн газар хамтраад энэ гэр оролтлууд дээр дэдүтцийг нь барьж байгуулах юм төсөл хэрэгжүүлж эхэлсэн байна. За түүн дээр бол ер нь засгийн газрын зүгээс Улаанбаатар хотыг тэлэх бодлого хүрээнд 6 дэд төв байгуулъя гэсэн юм бодлого гаргасан. За тэгээд Азийн хөгжлийн банкны хөнгөлтөө зөвлөөд тэндэн дулааны татхамл их үүсвэр дулааны станц байгуулад инженерийн шугам сүлжээг нь холбоод түүнийгээ түшиглээд тэндээ орон сууцны хороолллууд барих гэсэн юм бодлого явсан. За ингээд өнгөрсөн хугацаанд бол Азийн хөгжлийн банкны төв хүү ажил маань бас нэлээн агцтай явсаар хагаад хамгийн түрүүнд одоогийн байдлаар Сэлэв Баян хошуу гэсэн хоёр дэд төвийн дэд үтсэн 100% хийгдчихэд байна чинь. За үүнийгээ дагаад одоо орон сууцны бодлого нь явах хэрэгтэй байдаг. Гэтэл тэр маань бас хөрөнгө санхүүгийнтэй холбоотойгоор янз бүрийн шалтгаанаар болоод өнөөг хүртэл ингээд хэрэгжилт удаас яваад байгаа. За хотын зүгээс яг энэ хүү дэд үтсээ түшиглээд хотын төвлөрлийг сааруулах. За тэгээд тэнд нь бас шинэ хороолол хотгон босгоё гэсэн ийм бодлогыг барьж авсан. А гэхдээ
хүчээ тарамтлахгүйгээр олон юмруу зэрэг ингэж хамсуулах байдлаар явахгүй. Бид нэр яг нэг юм барьж аваад бүрэн дуусгах юм. За үүнийгээ бид сэлб хороол гэж нэрлэдэг. Аа. За энэ маань бол нийтдээ 158 га газрыг хамлсан. Бид тэндэн байгаа гэр орлын айлуудын газар чөлөөлтийг хийгээд 80% гараад явж байна. Энэ ондоо багтаа 100% бол дуусгана. За энэ 158 га газар чинь бол бас нэлээд том газар шүү дээ. Энэ чинь Чингэлтэй дүүргийн 14 18 дугаар хороо, Скватер дүүргийн 18 дугаар хороо гэх мэт хамарсан юм том байна. Хоёр дүүргийн хамарсан газар байна. Тийм. За энэ газар дээр бид яах гэж байна вэ гэхээр 12 мянган айлын орон сууцыг барьж байгуулна. За өмнө нь бид бас ингээд гэр ороллын дахин төлөвлөлт гэж бас бараг 2000-ад оны эхнээс л олон жил ярьлаа. Бодлогын хөвдч дээр хэрэгжүүлэлтийн хөвдч дээр алдаа оноо зөндөл байлаа. За одоо жишээ нь би одоо нэг тэгээд одоо хотын зүгээс бол өмнө хийгдэж байсан төслүүдийн алдаа оноонаас нь суралцаад бид нэ дахиж алдаа хийхгүйгээр яг ингээд зөв зохион байгуулалтаар хийе гэсэн хамгийн чухал нэг юм бодлого байж байна. За өмнө бол одоо жишээ нь тухайлж хэлэх юм бол одоо хувийн компанид нь газар чөлөөлтийг нь хариуцуулаад барилгач орон сууцыг нь барих ажлыг нь хувийн компанид хариуцуулсан. Тэмдгүй ажлууд энэ тэнд ингээд эхлүүлсэн байсан. Гэтэл нөгөө хувийн компани чинь яг ингээд айлуудаа чөлөөлөөд орон сууцаа барьж байгаа хэвчтэй янз бүрийн шалтгаанаар хөрөнгө санхүүгийн дутагдлын тэрэс бол нөгөө байшингууд нь дуустдгүй. Зогсчдөг юм. Дэд үстэй холбож чаддгүй. Түүнээс нь болоод олон жил түрээсийн байдлаар явцсан. Айлууд хөд зөндөө байгаа. Тухайлбал Чингэлтэй дүүрэг чинь бас нэгэн хийдэг айлууд. Би өөрөө ч гэсэн бас уралцсан бүгдэнтэй. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд бас байгаад байгаа болохоор бид нэр одоо ямар бодлого барьж байна вэ гэхээр газар чөлөөлтийг нийслэл хот өөрөө дангаараа толгой мэдээ хариуцсан юм. Хин нэг нэг дундуур нь оруулахгүй. Тэгэхээр одоо иргэдтэй бод шууд нийслэл өөрөө нийслэл өөрөө шууд танилцж байгаа. Манай ганцрын алба шууд танилцж явж байгаа. За хоёрдугаас нь айлын тэр хашаа байшинг бид нэр зах зээлийн үнээр нь үнэлгээ хийж үгүй. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр өмнө бол одоо ингээд хашаа байшингийн газар чөлөөлтөөр авахтаа ингээд нэг юм баг үн хэлчихээд нөгөө айлууд чинь сэтгэл дундуур тэгэл ажил нь явдгүй юм зүйл байсан. А бид бол яг зах зээлийн зарчимд нь таасан байна. Үнэлгээний кампанаар хийлгүүлээ. Дунджаар нэг айл 170-аас 180 сая төгрөг. 400 м кавтара ташаа байшингаа тэгж үнэлж авчихна. Тэнд нь байгаа төвөөр байсан байшингуудын бид нэр бас үнэлж जैन. Бүгднийг нэгж үнэлээд нөгөө айл маань зарим нь бол 250-60 сая төгрөг авсан ч айлууд. Энэ үрхүүд маань буцаагаад орон сууцанд орж байна. Машин унаатай болж байна гэдэг ингээд. Тэгэр эн чинь бас эдийн засгийн утгаараа бид нэр гэр оролт байгаа тэр потенциал ихтэй хөрөнгө төгжигдээд байгаа хөрөнгийг эдийн засгийн эргэлтэнд оруулж байгаа бас нэг хэлбэр юм. За тэгээд энэ 158 га газраа бид нэр чөлөөлчлөө. За одоо тэгвэл зургийг нь бид нэр зураад баталсан байна. А энийг засгийн газрын дэвшүүлээд байгаа 20 минутын хот концепцийн хүрээнд бид нэр яг олон улсын стандартын дагуу хийж байгаа. Энэ маань одоо хотын ерөнхий төлөвлөгөө 2040 гэдээ бид нэр одоо улсын хуралд үргэн байх бэлдсэн. Засгийн газар хилцүүлсэн юм. За үнийхээ хүрээнд за тэгээд 20 минутын хот гэдэг концепцийн хүрээнд яг тэр дагуу зурагтай төлөвлөгдсөн ажил. Бид нэр одоо өмчн одоо ингээд та харж байгаа хөлгүй зайсангийн хавь тэгэл манай 2100 дугаар хороо баян зүрхийн гихмтчлэн тэ төлөвлөлт буруу буцаан гадны баахан орон сууцаас шавчдаг. Нөгөө хүн ажиллаж амьдрах нөхцөл айгуу муутай тийм байдал нь бидний байхгүй. Байхгүй. Бид нэ тийм зүйл үүсэхгүй гэж. 20 минут гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр 20 минутын дотор иргэн хүн явганаар алхаад бүх үйлчлэгээ, бүх хэрэгцээ зүйл нь байхыг хэлж байна. Жишээлбэл эмнэлэг, сургууль, цэцэрлэг, төрийн үйлчлэгээ, худалдаа үйлчлэгээний төвүүд, за тэгээ моолууд, үзүүр үйлчлэгээ, кино, театр, гэмтэлэн, спорт зал, хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламж, парк бүгдийн байх. Тэгэхээр энэ концепцийн хүрээнд бид нэр хийж байгаа. За нөгөө талдаа хөрөнгө санхүүгийн асуудлыг энэ сая би хэлсэн гадаа зах зээл дээрээс босгоод бид нэр аливаа нэг өөр нэг юм зарахгүй 100% сэлбэрийн шинэ хороолын бүтээн байгуулалтанд зарцуулна гэж. Сая ярьлаач ерөөхдөө 158 га гэдэг чинь өөрөө маш их том талбайтай 3 хороо 2 дүүргийгээр нь хамарч байгаа юм. Тэгэхээр энэ одоо газар дээр одоо амьдарч байгаа, төрж байгаа хүмүүсийг
өөрсдөд нь одоо нөхөн төлбөр олгож байгаа гэсэн үг шүү дээ нэг талаа. Энэ чинь өөрөө маш асарх том хөрөнгө мөнгө санхүүжилт бас хэрэгтэй болох нь тийм үндсэн дэд бүтцээсээ үндсэн барилгаасаа гадна. Тэгэхээр түрүүний ярьж байгаа тэр нэг 500 сая гэдэг чинь одоо энэ орцсон байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр засгийн газрын зүгээс бол яг нийслэл дотроо хамгийн номер 1 асуудлыг шийдэх сэдв юм байна гэдэг дээр бодлого гаргацсан. За тэгэхээр энэ жилийн төсөв дээр сая тодтгол бас дүнгиж саяхан улсын хурлаа батлагдлаа. Энэ жилийн төсөв дээр 500 гаруй тэрбум төгрөгийг зөвхөн газар чөлөөлтөнд зориулж засгийн газар нийслэл хотод баталж өгсөн юм. Тэгэхээр бид нэр эн чинь бол өмнө нь одоо та бодолт одоо нэг жилдээ нэг 10 тэрбум төгрөг төсөвлөгддөг байсан бохгүй газар чөлөөлт 500 тэрбумыг одоо төсөөлж өгөөд газар чөлөөлтийн бүх асуудлаа шийдээ гэж засгийн газрын зүгээс бидэнд үүрэг өгсөн. Бид тэрний дагуу бүх иргэдийн сэтгэл ханамж өндөртөөгөр чөлөөлөлт нөхөн төлбөрийн олгоё. А нөгөө талдаа гадна зах зээлээс хөрөнгө осгоод тэр бүх имлэг, сургууль, орон сууцын бүгднийг зохицоод нь барих юм. Бид нэр аль нэгийг нь ингэж алгажилж түүж хийхгүй бүгднийг яг зохицоод нь барьлаа. А тэгээд баригдсан тэр 12 мянган айлын орон сууцаа бид хин нэгэнд зарж боллуулахгүй. Энийг бид нэр зөвхөн газар чөлөөлтөнд ашиглана. Тэгэхээр өөрөөр хэлбэл 158 га газар бид нэр 2200 айлыг чөлөөлчлөө. Тэнд нь 12 мянган айл орон сууцыг байллаа. А түүнийг бид нэр иргэн тойрны одоо Чингэлтэй хайлаас Дэнжин мянгад ингээд цаашлаа ингээвч. Энэ айлуудын хашаа байшинг нөмлөө дүүцүүлээд орон сууцаар болсон. Тэнгүүд нэмээд биднэрт ингээд хоёр талаас нь тэлээд 330 га газар дахиад бүрэн чөлөөлөгдөв. За үүнийг бид нэ дахиад араас нь үе шаттайгаар барилга орон сууцчлуулаад ингээд ингээд явчих. Тэгээ ингээд явгонгод идэгдэж энэ хүрд чинь ингэж нэг хөвсч явсаар байгаа бид нэр 3 жилдээ багтаад энэ гэр орооллыг бүгднийг орон сууцчлуулах гэсэн том зорилго тавьчаа. Ажлыг нэвлүүлээ явчих. Тэгэхээр сэлбдэд дүмэй гэдэг нь одоо ерөөсөө ихний алхам болоод хүн дөрөөс үнслээд дараа дараагийнхаа хүмүүсийн одоо саний ярьсан тоо орон сууцны нөхөн төлбөрийг бол шууд байраар нь хангахчихсан байна шүү дээ. Юу нэг одоо ингэж манай иргэд олон нийт маань энэ гэр ороолын дахин төлөвлөлт гэдэгт одоо ихтгэл төрөхгүй юмсан. Энэ чинь ингээд бид түрүүн бас дурдсан те дахин төлөвлөлт нэрэтлэр ингээд маш олон айлууд хохирдсан, орон гэргүй болсон. Одоо их асуудал шийдэгдэх болж байгаа юм шиг байна уу. За нөгөө талдаа за ингээд нэг орон сууцанд орлоо гэсэн чинь буцаад гэрээсээ гарахад ямар ч ялгаа байхгүй тэнд нь дахиад хог шороотой түгжэлтэй юм ингээл цогцоорн шидэг утаа нь бас байж л байдаг юм байталтай байна. Тэгэхээр бид нэ цогцоор нь ингэж 20 минут хот гэсэн концепцийнхоо хүрээнд ингэж шийдэж чадах юм бол сэлб дитүүх асан барилгажуултыг нь хийгээд үзүүлвэл манай иргэдэд бас ихтгэл төрөх гэдэг. А нэрнгэсээ бас би чинь ийшээ бдгүүл нүгэд орч ил та тэнд одоо өөр хол газар түгжиж байж байгаа нь би энэ дүүрэгтээ би амьдрил та. Ийшээ ч нүгэд орч чинь тэгвэл би хашаа байшин солиจีน. Ийм юм болох болоо гэсэн бидний бас нэг төсөөллөө. Ер нь ингээд юу гэдэг ингээд тодорхой хэмжээний хөтөлбөрийн хүрээнд тодорхой хэмжээний хэсэг газрыг ингээд барилгажуулаад явна гэхээр одоо ч та тас саялаад Баянзүрхэн 26 дугаар хороо гэдэг анх болоод ингээд маш зайтлагтай газраас бол одоо ингээд маш шамбарлцсан. Яг болоо явчихлаа. Тэгэхээр энэ баригдж байгаа сэлбдүүд төвийн хүрээнд ч гэдэг юм өнөө хөтөлбөрийн хүрээнд стандарт гэдэг маш их чухал байна. Одоо хэдэн давхар байшин, хэдэн метр квадрат, хэдэн хүн амьдрах, нөгөө ногоон талбай нь яах гэдэг асуудал гарч байгаа. Тэгэхээр энэ болгоныг нийслэл маань өөрөө одоо зохицуулж хэмж ажиллана гэж ойлгох гээд байна. Үсгүй бол хувийн өвчлөлт энэ дээр барилга бас барих гэдэг нь гэдэг дээр. Тийм. Тэгэхээр бид саяхан бас манай ерөнхий архитектор төгс дэлгэр гээд Японд яг энэ чиглэлээр ажиллаж амьдарч ирсэн бүсгүйгээр авчлаад ингээд ажиллаулж байгаа. За хотын ерөнхий төлөвлөгөөн дээр олон улсын тендер шалгараад одоо жил орчим ажиллаж байгаа. Солонгосын томоохон компани Декон гэдэг компаниас ажиллаж байгаа. За бид бол ингээд тал талын олон улсын стандартуудыг яг энэ сэлб шин хороолт дээр бүрэн тусах зорьсон. 158 га газрынхаа бүх төлөвлөлт зургийг нь хийцэн. За тэнд маань бол за энд нь 9 давхар, энд нь 5 давхар. За энэ хооронд ногоон байгууламж байна. Энд нь зам байна. Инженерийн шугам нь үүгээр дамжина гэдэг. Бүгднийг зурцсан, бэлдсэн байгаа та. Тэгэхээр энийг бид нэ хамгийн гол нь би түрүү хэлсэн ян зүрийн ингэж эсэргэжилж энэ тийм талх цаг юм хийхгүйгээр иж бүрнээр нэг хийгээд үзүүлээд гин. Энэ маань бол ер нь одоо 3-4 дугаар хороллоос арай томхон, тийм том хорооллооч босгоод.
Тэгэд ийм зүйл дээр бид нэг одоо ингээ харуулъя. Бид бас ингээ эн чинь одоо сүүлийн 20 30 жил яг ийм хоосон талбад хотоо дахиж төлөвлөж боломж олдож анхны боломжтой. Үүнийгээ бид бас маш болгоомжтой хийж байгаа. Тэгээд үүнийгээ маш олон талын гадны экспертүүдийн санал зөвлөгөө сонсож байгаа. Үүнийгээ бид нэг буруу хийх юм бол дахиж энэ орон сууцчлалтын бодлого бол фейлдэнэ. Тэгэхээр бид нэг ёстой нөгөө нэг хамгийн сайнаар нь төгс хийгээд ингээд харуулах юм. Бид нэр бас ингэж хийлж болд юм байна шүү. За энэ маань ингээд жишг болоод ингэх юм бол яг үүнийхээ аргачлалаар бид нэр баяа шүү. Шарад яармаг гэсэн энэ дэдүүдийн төлөвлөлтийг нь дахин ингэж хийгээд явах юм. Үндэр бас нэг юм одоо юу гэдэг нь төр оролцохороо асуудлууд олон дампуураад явчихдаг. Төр оролцохороо л ер нь болдгоо төр хамгийн муу менежер гэсэн ер нь яриа байнга явчихдаг. Тэгэхээр энэ дэр хувийн хвшлийн оролцоо юм ямар байж болох ямар байдлаар оролцох юм бэ? Хувийн хвшлийн тэгэхээр ийм ер нь бол одоо ингээд аль нэг талыг тэг төр нэг бол огт оролцохгүй эсвэл 100% оролцоно гэж ингэж болохгүй. Энэ бол ерөөсөй байнгын хамт ажиллах байх хэрэгтэй. А төрийн зүгээс яах хэрэгтэй вэ гэхээр бид нэр тэр иргэдийг хохирлгүй ай тухтай амар тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. Тэрний тулд бид нэг бодлого төлөвлөлтөө гаргаад стандартын хяналтаа хийх хэрэгтэй. Нөгөө хувийн хвшлүүдэд шаардлага тавих хэрэгтэй. Аа, хувийн хвшлүүдийг бид нэг харин яаж хийв гэхээр за бид нэг төсөв мөнгөний шийдчлээ. Та гүйцэтгэх чинь тендерт оролцоод шалгараад ажил хий. Тэгээд ашиг авч бол. Аа, тэгэхээр энэ 158,000 гаргаж бас л нэлээд том бүтээн байгуулалттай ажил болно шүү дээ. Тэргээр одоо ойрын 1-2 жилдээ буцагнанд байж. Тэгэхээр энэ хэсэгт энэ манай хувийн хвшлүүд тодолцоо. За нөгөө талд нь буцаагаад нөгөө 12,000 айлын орон сууцыг бид нэ хажуугийн газраас нь ингээд солиод ингээд оруулаад ирэв. Энд чинь мангас том газар ингээд гараа гараа хөдөлж байна. Тийм. Энэ том газрыг бид нэ яах вэ гэхээр хувийн хвшлүүдтэй хамтарч ажиллана. За окей, бид нэ дид үтсийг нь тавиад үгэй. А бид нэ яг төлөвлөлтөөрөө энд худалдаа үйлчлэг нь одоо ийм маст байж болно шүү дээ. Энд бид нэ ийм маст юм яа. Танах сонирх чинь эсвэл одоо номын ч юм уу гэдэггүй тийм. За энд нь бид нэр кино театр хийх төлөвлөлт хийлээ. За бид нэр яагаад гэхээр энэ хавьд нь олон сугч ихтэй энд үзүүр үйлчлэгээ хэрэгтэй болох нь байна. За одоо өргөө кино театр ч юм уу одоо сонирх чинь. Тийм бол аливаа саналаа аваад гих мэтлэнгээр ингэж явах юм. А нөгөө талд болох нь яг орон сууц дээр бол орон сууцыг хувийн хвшлийн одоо барилгын компаниуд барьж болох байх гэж байна. А тэдэр маань гэхдээ гол нь тавьсан шаардлага стандартын дагуу л үйл ажиллагаа гаргана. Одоо ингээд том төсөл ярихлаар ингээд олон жил том төсөл ярьсан болохоор хүмүүсийн нэг ихтгэл өмсөж жоохон байхгүй болж байгаа юм шүү дээ. Одоо ингээд чимчтэй холбоотой ч том төсөл ярьлаа. Одоо ингээд орон сууцтай холбоотой ч. Тэгэхээр ихтгэл өмсөл байхгүй болцсон энэ үед ихтгэл өмслийг нэгдүгээрт яаж бий болох вэ? Хоёрдугаар тэдний хамгийн өсөлт юм. За хизээ би яг үрдэн гарч болох вэ гэдэг нэг тийм асуулт байж магадгүй. Ань тийм. Тэгэхээр харин Нямбатар дарга бид хэд бол ер нь альваа нэг ажлыг заавалч үр дүнгээр л харуулж хичээл явъя гэдэг тийм хатуу зарчим байдаг. Ямар нэгэн ажлыг хэрвээ үр дүн гарахгүй бол бид тэнд олон юм яриад тэнд цаг алдаад ах хэрэг байхгүй. Тэгэхээр бодтой юм аа л барьж авъя. Үр дүнгээ харуулъя. За бид түрүүн хэлсэн эрчим хүчний хоёр төсөл маань бодтой болно. 10 сарын 5-нд төвийн системд өвөлжүүдийн станц залгана. За тэр үед нь бас иргэд хараг тэгээ үнэхээр бодтой болж гэнэ үгүй. За батарей ураагуудын станц маань 11 сарын 30-нд ажилдаа орно. Тэвтэн бас иргэд маань хараа. За тэгэхээр одоо бид энэ сарда багтаад тэр бүтээн байгуулалтын барилгачлалтын ажлыг нэхлүүлэх юм. За тэнд ингээд газар суйраа ингээд цутгах чиг энэ намартаа багтаад ирэх хавраас цаашгаа өндөрлөөд яв. Тэгээд ирэх оны 4-р хүлээлт блокуудаа ашиглалтанд оруулах. Тэгэхээр тэр үед нь иргэд маань бас хараг. Тэг үнгээр яг ажиллаж гэнэ үү. За тэгээд хурж ирээд бид чинь нөгөө юуг нь яаж байгаа штэ тесолоогоор хийж байгаа штэ тэр нөгөө тэр одоо шугамны шугамаа тий Тэгэхээр иргэд маань бас хараг үнгээр тесолоогоор яг байна уугүй юу гэдгийг хараг тий гэх мэдчлэн иймэрхүү байдлаар бид бол ямар нэгэн ажлыг төлөвлөж болно. Тэгээд гэхдээ хамгийн гол нь үр дүнгийн харуулж үзүүлэх ёстой гэж бодож байна. А нөгөө талдаа бас нэг юм одоо гэдэг орон сууцт орох иргэдийн хүсэлтэн иргэдийн тоо Улаанбаатар ч гэдгээр нөгөө орнотч мас их байна. Гэтэл орон сууцны одоо нийлүүлэлт нь нөгөө талдаа хэрэглээгээ хэрэгцээгээ бас давж чадахгүй байгаа гэдэг үнтэй холбоотойгоор үн маш их өсөж байгаа гэх юм. Тэгэхээр ер нь одоо цааш та эхний 12,000 айл бол одоо
хашаа байшингаа өгөөд орж байгаа айлууд. За цааш цаашдаа ингээд магадгүй хүмүүс судалж авах боломжууд нь өсөх. Тэгэхээр энэ удалж авч байгаа барилгууд маань орлогод нийцсэн байхын тулд ямар бодлого баримтлагдах хэвээр байна. Тийм. Бид бас Европын сэргээн босголтын банк, за уур амьсгалын ногоон өвчлөлтийн сан, Азийн өвчлөлтийн банк биднээстээ бас хамтраад хэд хэдэн төслүүд хэрэгжүүлж байна. Шаргад нэг төсөл, баяа шин нэг төсөл хэрэгжүүлж эхэлж байна. За тэр маань бол яг ногоон стандартын дагуу бас орлогод нийцсэн буюу одоо тийм өндөр үнэтэй байхгүйгээр зохион байгуулалтыг нь хийсэн. Энэ төслүүдийн ажлуудыг нь одоо эхэлж байгаа болохоор бид нэр хараадах юм. Ямар гоо үр дүн гарах нь тийм. Ногоон мөртлөө орлогод нийцсэн. Яг ийм одоо хоёр юм эсрэг дэлсэрэг юм шиг юмыг яг хослуулж болох нь тийм. Ямар ч үсэн гэсэн эхний блог бүтэн утгагүй ашиглалтанд орно. Тэгэхээр бас нэг харъя. Тэр моделийг бид нэр цааш та ашиглах уу, яах уу гэдэг юу ягаад шүү дээ нэг юм пайлот хэлбэрээр ингэж явуулж үзээд байгаа юм тийм. Тэгэхээр тэн дээр үнслэх дараа дараагийн магадгүй яаж орлогод нийцсэн байх хэвээр гэдэг нь ойлцох вэ тийм. Тэгээд бид мэдээж ингээд зөвхөн газар чөлөөлтөд ингээд солиод явсаар хагаад ингээд нэг цэгтээ очиод дуусан шүү дээ одоо тийм. Тэр үедээ бид нэр яах вэ? Хувийн өвчлөлттэй яаж хамтарах вэ гэсэн модель гаргах хэвээр. За энэ дээр бол харин нөгөө миний сайн нэлсэн олон улсын байгууллагуудтай хамтраад бид нэр параллелны тусалтаа ингээд хийгээд явчаа. За энэ маань яг амжилт дээр яг ажиллах нь юун дээр алдах нь. За энэ дээр хэрвээ алдвал тэр алдааг нь яаж засах уу гэд өөр юм модель болгож аваад цаашаагаа үүнийг энэ гээд ололт дээр хэрэгжүүлээд явна гэж. За баярлалаа. Бид дээр хамтдаа үзүүлж та бүхэнд баярлалаа. Скормын дараа эргээд уулзцгаая. Нийгэм улс төр эдийн засаг цаг үеийн тулгымдсан асуудал олны анхаарлдсан чухал үйл явдлууд түүнийг дорсон сэдвүүд бид чухал үйл явдлын эздийг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг үү тэдний үзэл санаа үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ энэ бүхний хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг арам дэрэг үзэжтэй хар хайрцаг нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаараар нийслэлийн засаг даргаын эдийн засаг дэд бүтцийн асуудал хариуцсан орлогч Мандуул оролцож байна. Бид түүнтэй нийслэлийн дэд бүтцийн асуудал цаашдын төлөвлөгөөний талаар ярилцах болно. Хар хайрцаг. Арам дэрэг танд бидний өрлөгийг хүлээж авч үзсэнд баярлалаа. За баярлалаа. За таны хувьд бол нийслэлийн засаг даргаа орлогчоо томилцоод бас ерөнхийдөө удаагүй байна. За тэгэхээр үндсэндээ нийслэлийн засаг даргаа орлогчоор ажиллахдаа илүү дэд бүтцийн одоо хөгжлийн зүтгүүдийг хариуцж ажиллана гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ талтай холбоотойгоор ер нь одоо цаашдаа яг ямар хуу бодлогыг баримтлаж ажиллах гэж байна. Энэ талаар бас мэдээлэхгүй юу? Аа. За миний бий бол нийслэлийн засаг даргын 1-р орлогчоор наад минь дараахан томилцсон. Одоо тэгэхээр нэг 2 сар гарна. Болоо явж байна. Аа өмнө нь бас 4 сараас эхлээд би засаг даргын зөвлөхөөр бас ажилласан. За тэгээд ер нь нийслэлийн ажилд бас ингээ гар бие оролцсон. За ялангуяа одоо энэ дэд үтсийн төслүүд. За тэгээд гэдэг асуудлуудыг бас гадна хариуцаж эхэлсэн байгаа. За хамгийн эхний ээлжинд зөвлөгөөр ажиллаж эхэлснээс хойш бол ингээд эхлүүлсэн нэг хэд хэдэн зүйл маань бол нийслэл бот маань анхны удаа одоо дотоодод бонд гаргалаа. За энэ маань бол бүгэндээ одоо анхны удаа аймаг нийслэлийн хэмжээнд гаргаж байгаа бонд гэсэн үг. За энэ нь бол одоо өмнө нь бол нийслэл бот маань зөвхөн төсвийн хөрөнгөөр асуудлаа шийдэх гэдээ явдаг байсан. За гэтэл энэ нэг хүрэлцтгүүд гэтэл манай Улаанбаатар хот ч одоо 600 мянган хүнд зориулагдж хийгдсэн төлөвлөгдсөн хот байгаад байна. Одоо гэтэл Алтан Бусаад бол ер нь 2 сар 2 сая хүн энд очсон сууж амьдарч байгаа. Тэгэхээр энэ хүү дэд үтсийн асуудлуудаа нийгмийн хэрэгцээ шаардлага үйлчлэгийг ер нь ингээд хүлэгж чадахгүй байдалд осч байгаа. Тэгин гэтэл эдийн засгийн энд дээр төвлөрч байгаа. Улс орны эдийн засгийн 80% нь энэ Улаанбаатар хотод төвлөрч байгаа. Гэтэл энэ асуудлаа шийдэхгүйгээр явахгүй юм байна гэдэг үгнээс улсыг бол засгийн газраас бодлого гаргаад за төсвөөс өөр санхүүгийн хөөсөлтөд байж болно гэдэг тийм гаццыг нэг төсөв. За энэ үднээс бид бас хавраас хойшул ингээд бонд гаргаад за түүгээрээ эрчим хүчний хоёр том төслийг эхлүүлээд удахгүй өвлөс өмнө ашиглалтанд орох гэдэг. Ер нь бол ингээд манай хот Улаанбаатар хот болон ер нь манай улсын хэмжээнд төвийн систем маань 200 орчим мегаваттын дандаа дутагдaltaй явж ирдэг. За энэ ингэснээр яадаг вэ гэхээр яг өдрийн оргил цаг одоо 5-аас 29 цаг хүртэл энэ 4 цагийн хугацаанд бол ачааллаа дийлхэ болоод зарим газар тасалтал үүсдэг, хязгаарлалт хийдэг ийм зүйн нөхцөлөд бол ялангуяа өвөл бол бас маш их тохиолддог гэсэн. Тэгэхээр энэ 200 мегаваттыг бид нэр хамгийн ихний хэлчинд шийдэх хэрэгтэй байна. Ингэж яж бид
энэ өвлийг ямар нэгэн асуудалгүй хэчин хүчнээр давах хэрэгтэй байна гэдэг. За тэгээд бонд гаргаснараа бид бол бөөлжүүдийн цахилгааны станц. За тэр бол цэвэр хувийн өрөнгөөр хийгдэж байгаа ажил. Тийшээгээ дамжуулан зээл хийгээд тэрний одоо эхний элчийн 150 мегаваттын юу нь блок нь 10 сарын 5-нд ашиглалтанд орно. За мөн түнчлэн бид бас батарей хураахуурын станц гэдэг төсөл эхлүүлсэн. Одоо ажил нь явж байна. Энэ маань 11 сарын 30-нд ашиглалтанд орно. За 50 мегаваттын батарей хураахуурын станц гэдэг маань юу вэ гэхээр манай одоо 4-р цахилгаан станц чинь шүн нүүрсний цахилгаан станц чинь ер нь бол унтраач асаагаад ич болдгоо тохиролцоо хийж чаддгүй. Тэгэхээр 24 цагт ажиллаж байдаг. Гэтэл шөндөө манай хэрэглэн маань бага учраас тэр хий тогийг ингээ алдаад өдөр яг 4 цагийн хугацаанд тэр тогоо шахаж чадахгүй ингээд дутагтаад байдаг. Тэрийг батарей станцанд шөнийн цагаар илүүдэл гаргасан хаягдчихж байгаа тэр эрчим хүчийг хураагаад өдрийн яг ориол ачааллын үед нь нэмээд өгч өгөх тийм тохируулгын систем. За тэгээд үүний дараагаар энэ батарей станц оруулсны дараа бид тэр багнуулт байгаа байхгүй юу. Тэгэхээр тэнд нь бас нарны болон салхины сэргээгдэх эрчим хүчээр их үсрүүдийг бас барих гэж төлөвлөж байна. Тэгээд батарейтайгаа холбогдох юм бол бид нэ цоо шин нэмэлт ногоон эрчим хүчний их үсрүүд би болгохоор үзэж байна. За ингээд бөөлжүүдийн 150 батарейны 50 гэхээр 200-200 га бол ер нь хэд эрчим хүчний асуудлаа шийдээд явчих юма гэсэн одоо ингээд ажил нь яг ажил хэрэг болоод ингээд явчих. Ер нь эрчим хүч гэдэг яхаар энэ зөвхөн нийслэлийн асуудал шүү. Монгол улсын одоо том асуудал явчихдаг. Монгол улс ч одоо хэдийгээр тодорхой хэмжээнд дэлхийг өөрсдөө дотоод үйлдвэрлэж байгаа ч гэсэн бас нэг тодорхой хэсгийг бас Орос Албаны улсаас импортлж авдаг. За өнөөс нөгөө талдаа бас одоо улс орны хувьд хараат байдал үүсэж байна. Одоо улс орны аюулгүй байдлаа холбоотой ч ярьдаг юм. Тэгэхээр ингээд өнгөрсөн сүүлийн 2 жил ч гэсэн бид нэг тодорхой хэмжээний хязгаарлалтууд яриад явсан шүү дээ. Яг оргил очиж байгаа одоо 11 сар, 12 сар, 1 сар гэвэл. Тэгэхээр энэ жил хэрвээ саний ярьж байгаа төслүүд маань ашиглалтанд орчвол тийм одоо хязгаарлалтууд давтагдахгүй гэж олж болох юм. Тийм. Тэгэхээр бидний хамгийн нэг төрөнд тавьсан зорилго маань бол энэ өвлийг ямар нэгэн байдлаар эрчим хүчний дутагдлыггүйгээр тавьгаа гэсэн тийм зорилго тавьсан байна. За тэгээ эрэх хавраас бас дараагийн ээлжийн одоо тархмал дулааны их үсрээ станцууд за тэгээд багнуурын цахилгаан станцын хэмжлэн имэрхүү станц ажлууд эхлэх гээд байгаа. А тэгээд ямар ч үсэн гэсэн бид нэг богино хугацаанд бол тулцсан байгаа асуудлаа нийслэл өөрөө санаачлал гаргаад шийдчихэе. За гэдэг дээрээ яваад одоо бол юу шийдэгдсэн ажил нь графикийн дагуу явж байна. Засаг дарга үйтэ хоёр бас хэд хэд удаа газар дээр нь очиж ажилтаа танилцсан. Бүх зүйл асуудалгүй хэвэн энэ ажил маань ингээд ашиглалтанд орно гэсэн үг. Эрчим хүчний асуудал гэхээр дийлэнхтэй одоо юу гэдэг нь цэгийн газар ч юм уу эрчим хүчний яам хийх гэсэн юм шиг бодоод байдаг. Гэтэл ингээд нийслэл өөрөө хийж байгаа нь баг анхны тохиолдол шинэ тохиолдол руу чарж байгаа. Тийм. Ер нь бол одоо ингээд нийслэл хот ингээд юу гэдэг яамны ажил ч юм уу гэд ингээд гараа өмгөө суугаад ич бас болохгүй юм билээ. Гэтэл нөгөө нэг иргэд маань яг тэндээ тогтухтай тавтай ажиллаж амьдрах тийм орчин нөхцөлийг нь бүрдүүлэх ёстой. Тэр нь өөрөө манай нийслэл хөдөлгөөн үүрэг байгаад байдаг. Гэтэл ингээд за энэний ажил тэрний ажил гэдэг их нь цохимжгүй. А бид бас эрчим хүчний яамтай ярилцаж байгаа. А энэ үйл бас 200 цахилгаан станцын үүрэгтгэлийн ажиллууд нийслэл бас оролцоё гэсэн саналаа бол илэрхийлсэн. Ямны зүгээс бол тийм ямны зүгээс бол түүнийг нь бас дэмжиж байгаа. А тэгээд нийслэл хот одоо ингээд санхүүгийн өөр их үүсрүүдтэй болоод эхлэхээс бид бас гадна зах зээл дээр янз бүрийн байдлаар холбоо харилцаа тогтоогоод энэ асуудлыг шийдэх юм чадамжтай болчиход байгаа гэсэн үг. Санхүүгийн хувьд та жишээл одоо өмнөд санхүүгийн салбарт ажиллажсэн хүний хувьд хуучин болон зөвхөн засгийн газар ч гэдэг юм уу, эсвэл одоо арилжааны банкуд ч гэдэг юм уу, тийм эсвэл төрийн өмсөлт банкуд бонд гаргаж авдаг байсан, тэрнгээр их үүсвэр санхүүжүүлэлт яваад байдаг гэсэн. Нийслэлийн хувьд одоо анх удаа өөрсдөө ингэж явж байгаа нь бас нэг шинж шиг болоод байна. Үүнд холбоотойгоор бас нэг боломжтой нь юу гэхээр хэрвээ энэ зарцуулт буруу хийгдвэл асуудал нийслэлээр үсээд нөгөө нийслэлээр үсээ асуудал нь буцаад одоо улсын өр дээр нэмэгдэн ч гэдэг юм. Тийм айдас байгаад багш. Энийг яаж зохицуулах хэв? Тийм би бол ер нь одоо сангийн аман за тийм хөгжлийн банкнд бас ингэж ягтаа бол нэлийн гадаад санхүүгийн зах зээл дээр ингэж бонд босгох санхүүгийн хэрэгслүүдийг бас ажиллаж исэн туршлагатай л та. Тэгэхээр ер нь бол ингэж бид нэр ийм юм. Зүгээр ингэж нэгэн хүнг босгоод өөр хин нэг нь ингээд хариуцлагагүй асуулт хийгээд ингээд яваад байхаараа энэ дунд нь хоёулаа холбоо наалдагтаад тэгээд дараа нь яг танилж байгаа шиг энэ асуудал ингээд үсчихдэг юм билээ л дээ. А тэгэхээр одоо манай нийслэлийн байж байгаа бодлого бол бид нэр өөрсдөө хөнгөө босгоё. Засварлт дээр бид нар бас яг
юутай тавь. Чанартай бүрэн тавь. За тэгээд бас тэр үндэсний аудитын газар Монгол банк сангийн амны бүх хяналтуудыг бас зэрэг явуулъя. Бүгднийг нь харилцан хамаарлыг нь оруулъя. За тэр дансаа Монгол банкнд байршуулъя. Тэгээд тэн дээрээ бас хяналтаа үүдгийг манай аудит бас дотоод аудит маань ажиллаг хэмтчлээ юм уу хяналтын механизм одоо бас нэлээд сайн үргэлжсэн байгаа. А тэгээд хоёрдугаас нь зарцуултаа бид нэр одоо юу гэдэг хэн нэг байгууллага уусгал зарцуулт ерөөсөө тавихгүй яг цэвэр тодорхой төсөл хөтөлбөрөөтэй. Одоо чинь бүрэлж хөтөлбөрөө бид нэр хийхэд нөгөөх маань ичм мууч худалдах худалдаа авах гэрээ гэрээ буцаагаад манад төлбөрөө төлнө. Тэгэхээр энэний иргэн төлөлттэй нь бол асуудал байхгүй. За нөгөө талд нь батарей хураагуулах станц бас исч мөч худалдах худалдаа авах гэрээ байгуулж байна. Гэхдээ энэ манд бас төвийн исч мөчний системийн тэр орлогоос орлогоо бүрдүүлээд манай үрийг төлчнө гэсэн. Хэмтчлэн иймэрхүү зүйлүүдээр бол бид нэр бас маш нарийн юм баас ажиллаж байгаа. Нэг зөв хөрөнгө оруулалтын төслүүд байх хэвээр. Тэгээд тэрний орлого бол тодорхой байх хэвээр. Тэгэхгүй бол иргэн төлөлт дээр асуудал гарч ирнэ. Тийм. Юу нь бол одоо төсвийн бас нэг том зарчим бидэг штэ. Альва нэг тийм томоохон одоо үр үсэх гэж бол түүний аль болох уусгал зарцуулах хэрэггүй. Бодтой хөрөнгө оруулалт болоод нөгөө хөрөнгө оруулалтын төсөл нь өөрө ордлого олдог эдийн засгийн хувьд эргэлддэг тийм төслүүд байх хэрэгтэй гэсэн нэг алтан зарчим байдаг. Тэр дагуул явж байгаа. Саний нийслэлийн гаргасан бонд бол одоо анхдагч байлаа одоо аймаг нийслэлийн орон нутгийн зүгээс гард. Энэ дээр хөрөнгө оруулагчдын ер нь хандлага ямархуу байх шүү. Ер нь ямархуу байдлаар хүлээж авсан. Тийм энэ бол одоо ингээд яг дотоодын хувьд гаргасан дотоод зах зээлээр гаргасан бонд л да. А ер нь бол ингээд манай засгийн газар дотоодын бонд бас гаргаагүй нэлээд жил болсон байгаа да. Тэгэхээр яг хөрөнгийн зах зээлийн хувьд бол яг юм шинэ бүтээгдэхүүнийг хүлээлт маш өндөр эрэлт хэрэгцээчсэн аягүй өндөр байсан. Манай одоо 500 тэрбумын бонд чинь нэг цагийн дотор бүгд цаагдчих дууссан шүү дээ. Тэгэхээр тэгээд дээрэс нь бид нүүгийн бенчмарк тогтоож байгаа. Одоо өгөөж мөрөө гэж нэрлэдэг. Зах зээл дээр яг юм риск багтай хүүгийн өгөөж мөрөө байхгүйсэн. Тэгэхээр бид бас ярилцж үзэж байгаа. Зөвхөн нэг транчаар биш, гурван транчаар гаргасан. Нэг жилийнх, хоёр жилийн, гурван жилийн хугацаа. Хойлбруудтай гэсэн. Тэгэхээр энэ маань юу болж байна вэ гэхээр бид нэр уст хугацааны хүүгийн өгөөж мөрөө бас гаргачих юм. Ямар ч байсан 3 жил хүртэл. За энэ маань одоо хоёрдогч зах зээл дээр арилжигдаад ингэ хүүгийн өгөөж мөрөө чинь бүр бодтоос тогтоод эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр энийг бас зөвхөн одоо бид нэзлийн асуудлыг шийдэх төсөл хөтөлбөр зарцуулалт гэхээсээ илүүтэйгээр нөгөө талаасаа бас бид хөрөнгийн зах зээл дээр шинэ бүтээгдэхүүн гаргаад хөрөнгийн зах зээлээ бас дэмжих юм бодлого хүрээнд хийгдсэн ажил гэж ойлгож байна. Тэгэхээр нэгэн одоо нийслэлийн одоо гаргаж байгаа 1 жилийн 2 жилийн 3 жилийн гэдэг ч юм уу ийм одоо өөр өөр хугацаатай бондуудын хүүн цааш цаашдаа гарах хувьсэл ч юм уу эсвэл одоо төрд ч магадгүй одоо бенчмарк буюу одоо нэг тийм стандарт тогтоход явах магадлалтай гэж үзэж байна. Тэгэхээр энэ чинь нэг суур хүүгийн тогтоход өгчгөл хувийн хвшлүүд одоо санхүүгийн зах зээл дээр ямар нэгэн бүтээгдэхүүн гаргахтаа эндээсээ баримжаа авах гэх юм. За энэ чинь бол хамгийн шалны хүүн энэ юм байна. За тэгвэл энэ дээрээ эрсдлийнхээ хэсгээ маржинаа нэмэхэд ингээд тэд болох юм байна ч гэдэг юм уу. Тиймээс тооцоо гаргахад манай одоо санхүүгийн зах зээлийн оролцогч нар илүү бодиттой тооцоол хийх боломжтой болж байна гэсэн үг. Иргэдч юм уу ер нь дэлийн хүмүүс юу гэж боддог вэ? Бондыг гаргалаа буцааж төлөх ёстой гэж боддог. Гэтэл олон улсын зах зээл дээр ч гэдэг юм уу олон улс ингээд хараад ахаар гаргасан бонд байнга ингээд одоо үргэлжлээд явж байгаа гэдэг юм уу. Дахиж дараагийнх нь гараад төлөгдөл дараагийнх нь гараад явж байгаа. Тэгэхээр нийслэлийн хувьд ер нь одоо юу гэдэг вэ? Одоо энэ 500-аа гаргасан бонд хуцааны цэц бүгд төлөгдөн гэж үзэж байна. Эсвэл цааш цааш та иймэрхүү байдлаар санхүүгийн хэрэгслийг илүү төрхөө хэрэглэн зарж байгаа юм. Тийм бид нэр ямар ч хэлсэн гэсэн хөрөнгө оруулалтын тэр төслүүдийнхээ иргэн орлоготой нь иргэн төлөлтөө графикийн ер нь уйдсан байна. Аа гэхдээ бид нэр одоо бас иргэжил гарахаар сангийн амтай ярилцж байгаад хэрвээ шаардлагатай бол бид бас нэг одоо засгийн газрын бондны хажуугаар бас нэг альтернатив тийм бүтээгдэхүүн болгоод ингээд хөрвүүлэг хийгээд ингээд банкны нэг тийм тоглогч болоод байх боломжтой. Энийг бол бас гэхдээ бид мэдээж нөгөө засгийн газрын бодлого харна. Монгол банктай ярилцсан санхүүгийн зохицуулах хөрөнгө бас ярилцж байгаа. Зөвшөөрч шүү. Тэгж хагаад нэг тийм нэгцэн нэг бодлогоор явъя гэсэн төлөвлөгөөтэй. Саяних бас нөгөө талаа юу гэдэг нь Монгол улстай зохион дотоодын зах зээл гарлаа. Ерөн цаашдаа гадаадын зах зээлээс Монгол улс биш нийслэлийн хувьд одоо хөрөнгө оруулах боломжууд ер нь хэрэг байдаг юм бол. Тэгээд ер нь хавраас хойш би одоо гадны банк санхүүгийн байгууллагуудтай уулзалт хийгээд бэлтгэл ажил хангаад явж байна. Бид бол одоо ер нь ойрын хугацаанд нэг 500 сая Америк долларын бонд гадаа зах зээлээр гаргахаар төлөвлөж байгаа. Нийслэл өөрөө гэсэн. Нийслэл өөрөө. За энэ маань бол бас яг Монгол улсын түүхэнд анхудаага аймаг нийслэлийн хэмжээнд, орон нутгийн хэмжээнд гадаа зах зээлдээ гарах тийм
санхүүгийн бүтээгдэхүүн болж хувирах юм. Аа үүнийгээ бид бас нэгэн их хөрөнгө оруулагч нартай би бас одоо нэг цагийн зүрхөөр шалтгаалаа шинэ арайч гэсэн онлайн колл энэ төр хийгээд явчихсан л. Тэгээ хөрөнгө оруулагчдын зүгээс бол маш сонирхол их байна. За за нэгдүгээр гадаад зах зээл маань бас гайгүй болж байна. За одоо нэг Америкийн холбооны нэг банкны хүүн бодлогын хүүн бас буулагч байна. За нөгөө талдаа бас хөрөнгө оруулалтын нэг юм шинэ бүтээгдэхүүн ялангуяа одоо манай зах зээл чинь нөгөө фронтер гэж одоо нэг арай нэг тийм шинэлэг жижиг зах зээлийн тийм юунд тоглогч байдаг. Тэгэхээр тэр тийшээгээ бас сонирхох хандлага бүтээгдэхүүн авах тийм хэрэгцээ шаардлага бас гадаа зах зээл дээр байна л да. Тэгэхээр үүнийг нь ашиглаад бид амжилт хүсэн гэсэн хүү багтаагаар энэ хөрөнгө оруулах боломж байна. За харин үүнийгээ бид зөвхөн сэлб шинэ хороолын бүтээн байгуулалтанд 100% зарцуулъя гэсэн төлөв байгаа гэсэн юм. За баярлалаа. Бидний хамт олон зүйл та бүхэнд баярлалаа. Скормын дараа ирэхэд уулзцаая.